Самацхан үзэгчдээ улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэдэг улсын хурлын гишүүнтэй ярилцсаг нэвтрүүлгийн шин дугаар эхлэж байна. Байгаль орчны асуудлаар дуу хоолойгоо тогтмол илэрхийлдэг гишүүдийн нэг Хинтээ аймгийнхныг төлөөлж дөрөвдөгд байгаа улсын хурал сонгогдсон ажиллаж байгаа улсын хурлын гишүүн Бат Эрдэнэтэй энэ удаад бид ярилцсан юм а. Энийг одоо батлуулахын төлөө бид нар бол ер нь баруун зүүн дээр милэн гарч хийж одоо үндсэн хуулийн энэ нэмэлт өөрчлөлтийн хуулийг баталхад бол оруулах. Их хурлын гишүүдийнхээ төвшүүлсэн саналуудыг, ард иргэдийнхээ гаргасан санаачлагыг ажил хэрэг олгож шийдвэр гаргаж ирсэн ийм их хурл бол ер нь тэнцөөхөн байсан болов уу гэж би бодож байгаа. Долоон үртэл бол Монгол орны газрын гадаргын ус одоо ширгсэн нуур, гол, зөөрөн, болог, шанд гэхэд ерөөсөө зүгээр хэдэн зуун мянгаар ширгэж байсан. Цэг хурлын ёс зүйн төрөнд чинь хамгийн одоо шагшмэл ёсцоогоор тэргүүлсэн. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэлэлцсэн батлалцсан гишүүний хувьд Бат Эрдэнэ гишүүн байр сууриа илэрхийллээ. Энэ тухай нэвтрүүлгийн эхний хэсэгт. За 7-р удаагийн сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан энэ удаагийн парламент үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийлээ. Тэгэхээр та энэ түүхэн үйл хэрэгт оролцсон гишүүний хувьд ер нь хэр сайн болсон? За та бүгдийн бас анхны төсөөлчснээс ер нь ямар өөрчлөлтүүд болж чадав? Тэгэхээр энэ удаагийн парламент бол хэд хэдэн парламентийн бүрэн эрхийн хугацаанд дамжин яригдсан үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтийн тухай хуулийг бол хэлэлцүүлж батлуулж чадсан ийм онцлогтой одоо их хурл болж байна л да. За бид өмнөх парламентийн бүрэн эрхийн хугацаанд ч гэсэн одоо бидний байр суурь бол энэ 2000 оны одоо үндсэн хуулийн дордуулсан 7 өөрчлөлт гээд одоо яригддаг тийм ээ. Тэгэхээр энэ дордуулсан 7 өөрчлөлтийг одоо засах ёстой гэсэн ийм байр суурьтэй. За дээрэс нь бол бас одоо энэ орон нутгийн засаг хэрэгэ түүний нэгжийн удирдлагын хууль, энэ орон нутгийн одоо хот тосгоны эрх зүйн байдалтай холбоотой за цаашлах юм бол энэ орон нутгад одоо аймаг суманд асар их одоо намчрахж талцж байгаа энэ зохисгүй байдлыг зас залруулахтай холбоотой ийм асуудлуудыг бол бид одоо олон жил ярьж ирсэн дээ. За энэ нөгөө талаар одоо хамгийн том асуудал бол энэ Монгол орны одоо байгалийн баялаг, газрын хэвлийн баялаг, энэ гадны дотны одоо ашиг завшин хайсан энэ цөөхөн хүмүүсийн гарт өгөөд алдчихад байна шүү дээ, тийм ээ. Тийм учраас энэ талын одоо зохицуултыг бол үндсэн хуулинд хийж өгөх шаардлагатай байна. Бусад улс орнууд одоо үндсэн хуулиараа хамгаалсан ийм одоо бас жишг байдаг учраас энэ тал дээр бид нэр их тодорхой байр суурь илэрхийлж ингэж одоо ажиллаж ирсэн. Бид одоо оюудлагыгоо зөксүүлээд энэ стратегийн одоо их хурлаар батлагдсан энэ стратегийн одоо ашиглагдлуухийн орд газрууд гээд батлсан шүү дээ. Гэтэл бол энэ орд баялгуудаас одоо эхнээс нь бол гадны дотны цөөхөн хэдэн компани бүсүүд дотоодын одоо нэг цөөхөн хэдэн гэрүүлүүд одоо хэдэн зуугаар нь лиценз хэлбэрээр автсан эхнээс нь одоо ингээд цөлмөд ингээд дуусгаж байна шүү дээ. Тэгээд тийм учраас бол энэ байдлыг засах залруулах хэрэгтэй гэсэн ийм байр суурьтай байсан. За үндсэн хуулийн одоо нэмэлтийн өөрчлөлтийн асуудлыг бол 2002 онд бол ер нь тун багийн хугацаанд хийсэн юм байлээ. За энэ удаагийн улсын хурал бол харьцангуй одоо ер нь нэлээд сайн хэлэлцүүлгийг хийж одоо өөрчлөлтийг оруулаа гэж одоо үзэж байгаа. Энэ удаагийн нэмэлт өөрчлөлтөд байгалийн баялагтай холбоотой заалтыг тодорхой болгож, байгалийн баялгаас ард түмэнд хүртээх зохицуулалт орсон нь эхнээсээ ажил хэрэг болоод байна. Энэ тухай нэвтрүүлгийн дараагийн хэсэгт. За хамгийн гол нь одоо миний хэлэх гээд байгаа юм бол тэр 6-р зүйлийн үндсэн хуулийн 6-р зүйлийн 2-р хэсэг. Монгол улсын иргэдэд өмчлүүлснээс босд газар төвчлэн газрын хэвлийн түүний баялаг, ой усны нөөц ангантын төрийн нийтийн өмч мөн гэдэг ийм заалт оруулаад ингээд энэ заалтыг бол нэлээд дэлгэрүүлж нэлээд тодорхой одоо болгож өгсөн. Цаашлаад одоо байгалийн баялагыг ашиглах төрийн болон урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлаж одоо баярын үеийн иргэн бүрд эрүүл аюулгүй орчин амьдрах эрхийг баталгаажуулах газрын хэвлийн баялагын өргөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж тэгш өдрөөр хүртэх хичээлээ гэж. Тэгэхээр энэ одоо үндэсний баялагын санд төвлөрүүлээд ингээд тэгш өдрөөр шударга одоо хуваарлах энэ ажил бол эхлээд
хэллэгэн бол тавигдаад явж байгааг та бүхэн мэдж байгаа тийм ээ. Иргэн ирүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхээ хүрээнд газрын хэвлийн байлгыг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ чинь бол 90 оноос хойш одоо уул уурхайн энэ үйл ажиллагаа арчимдсан хариу услуггүй хамгийн хоцрогдсон техник технологитой тэгээд замраагүй энэ үйл ажиллагааны хөлд чинь бол Монгол орны байгаль сүйдэж, байгаль экологийн тэнцвэр алдагдаж, байгалийн ховор ангамтан ургамал устж өгөө болж, эцсийн үндэ Монгол хүн чи одоо гიშх газаргүй болох, уух ус амьсгалах агаар байхгүй болох ийм нөхцөл байдлаар л нь шүү дээ. Байгалийн байлгаа тэр чигээр нь сүнмэл дуусч. Тийм учраас энэ талаар одоо үндсэн хуулиараа заагаад өгч. Энэ мэдээллийг одоо авах ёстой бүрэн хэмжээнд. За цаашлах юм бол энэ 6-агийн 2 дээр одоо ингээд дэлгэрүүлээд заагаад өгсөн. Хамгийн чухал юм бол стратегийн ажил хөдөлгөөний ашигтмал төлөвийн ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдлэл байхад зарчим нийцүүлэн түмний өргөжийг дийлийнх нь ард түмэнд ногдож байх хэрэгцүү үнцэг хуулиар тогтооно гэдэг. Энэ бол одоо зарчим энийг одоо батлуулахын төлөө бид нар бол ер нь баруун зүүн дээр нэлен гарч хэж одоо үнцэг хуулийн энэ нэмэлт өөрчлөлтийн хуулийг батлахад бол оруулаа. Бид нар бол энэ дээр их сэтгэл хангалуун байна. Батэрдэн гишүүний хувьд парламентод 4-р удаага сууж байгаа туршлагатай гишүүдийн нэг. Тэрээр 4 удаагийн парламентод ажиллахдаа энэ удаагийн парламентчиг гишүүдээ сонсож ярилцсан асуудлыг ажил хэрэг болгож хурдан ажилдаг парламент ховор байсан гэлээ. Үүний жишээ нь оюутлын эрх ашгийг хангуулах тогтоол батлсан тухай тун удахгүй. Ямар ч байсан үндсэн хуулинда байгалийн байлгатай холбоотой зүйл заалтайг бол та бүхэн олон талаас хилэлцэж ярилцаж нэмэлт өөрчлөлтөө ол тусгуулж чадлаа. Тэгэхээр мөн одоо энэ их хурал оюутлын олон жилийн одоо маргаан дагуулад яригдаад байгаа энэ оюутлын асуудлыг талаар бас тогтоож шийдвэр гаргаад засгийн газарт бас үргэлж хэлэл өгсөн байгаа. Энэ талаар. Тэгэхээр би нэг онцлог зүйлийг хэлэх гээд байгаа. Би одоо 4 удаа улсын хурал сууж ажиллахтаа энэ удаагийн улсын хурал шиг одоо улсын хурлын гишүүдийнхээ төвшүүлсэн саналуудыг ард иргэдийнхээ гаргасан санал санаачлагыг ажил хэрэг болгож шийдвэр гаргаж ирсэн ийм хурл бол ер нь тун цөөхөн байсан болов уу гэж би бодож байгаа. Яг нь одоо үйл ажиллагаанд янз бүрийн асуудлууд байгаа. Гэлийн ихтэй одоо бидний шаардаж шахаж байгаа энэ гаргасан санал санаачлаг энэ санаачилсан хууль бодлого шийдвэрийг одоо ажил хэрэг болгох талд бол нэлээд тэгт ихтэй сайжилж байна гэж би бол ингэж үнэлж байгаа. За яг л ингэж хэлж байгаа юм хэрэг зэрэг бид 2 жилийн өмнө улсын хурлын гишүүн Тэрэвч Тавг нарын гишүүд бид нар энэ оюу толгойн одоо хөрөнгө оруулалтын гэрээг Монголын талд Монголын ард түмэнд энэ Монгол улсад одоо ашигтай ийм хэлбэрээр сайжруулах шаардлагатай. Энэ оюу толгойн одоо хөрөнгө оруулалтын гэрээ энэ ер нь одоо энэ үйл ажиллагаатай холбоотой асуудлыг ажлын хэсэг гаргаж их хурлаас шалгаа гэдэг ийм шаардлага. Тэрний дараа ажлын хэсэг гараад Тэрэвч Тавг гишүүн халаад бид жил гаран одоо ажиллаж тэгээд энэ талаар одоо тодорхой ажлын хэсгийн саналд үйлдэл бэлтгээд тэгээд улсын хурлаар хилцүүлээд улсын хурл тэрийг нь хүлээж аваад улсын хурлын засгийн газарт одоо өргөж чиглэл өгсөн улсын хурлын тогтоолын төслийг боловсруулах ажлын хэсэг мөн Батамөр гишүүнээр алуулсан Аюу сайхан гишүүн бусд гишүүд оролцсон ийм ажлын хэсэг гараад ингээд одоо ажлын хэсэг гарч ижлээд ажлын хэсгийн одоо санал дүгнэлтэн дээр тулгуурлаад улсын хурлын одоо тогтоол шийдвэр гараад засгийн газарт үүрэг чиглэлөөд ингэж одоо явж байна. Ер нь бол энэ оюутлын хөрөнгө оруулалтын одоо гэрээг миний төрөний хэлдэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр өнөөдөр одоо оруулсан байгаа тэр 6-агийн 2 дахь заалт стратегийн ажил хөдөлгөөний ашигтмалт хүлийн ордыг ашиглахтаа байгалийн байлгыг ард түмний мэдлэл байх зарчим нийцүүлэн түүний өөрөөгөөжийн дийлийнх нь ард түмэнд ноогдож байх хэрэгцэн үндсэн хуулиар тогтооно гэдэг оруулчлаа шүү дээ. Хэрвээ энэ агуулгаараа одоо үндсэн хуулийн хөдөлгөөнгүй байжсэн бол энэ тухайн үед ажил хариуцчихсан засгийн газрын нөхдүүд бол ийм одоо лоурин гэрээ хийж чадахгүй байх байсан юм л да. Ерөөсөө энэ том компаниуд бол гадаадын үндсэн намсан компаниуд бол ийм багуура улс орнуудыг тэгээд улс төрчт нь одоо ашиг сонирхлын ийм зөрчилтэй байх юм бол тэгээд урд нь ороод хөтлөөл явчихдаг юм хэл. Тэгээд бид бол энэ одоо энэ хөтлсөн гэдэгт би юу гэж хэлж байгаа вэ гэхээр энэ оюу толгойн ордыг ашиглахтай холбоотойгоор Монголын төрийн одоо хууль бодлогуудыг гаргаад дистралтаар гаргаад явсан юм хэл. Тэгээд энд бол одоо бүр нарийн
тэр чинь гарын хөлөө болсон улсууд нь бол үг үсгээс өксүүлээд одоо энэ хурлд сууж байгаа их хурлын шийдвэр гаргах чинь бол этийнхэн доогоор нь шургуулаа шуруулаа гаргадаг юм байл л дээ. За тэгээд тухайн үедээ бол яаж хийсэн гэхээр эдгээр ашигт малбалын хуулиндаа өөрчлөлт оруулад өмнө энэ компани орж ирэхээс өмнө ашигт малбалын хуулиндаа өөрсөндөө одоо таатай нөхцөлийг бүрдүүлсэн. Тэгээд тэр хууль эрх зүйн орчны хүрээнд энэ гэрээг хийгээ явцсан. А бид нар бол тухайн үед цөөхөн эдэн гишүүн 10 хүрэхгүй гишүүн одоо хэрүүл тэмцэл хийжээж тэгээ бид нар одоо улсын хурлын 57 дугаар тогтоол гэдэг тогтоолыг гаргаад энэ оюут толгоон одоо хөрөнгө оруулалтын гэрээг хийхдээ Монголын талын эзэмших хувь хэмжээг анхны хөрөнгө оруулалтаа одоо нөхцөний дараа 50-с доошгүй хувь төрөх. Ингэхдээ одоо хууль эрх зүйн орчныг нь сайжруулах замаар 50-с доошгүй хувь төргээ. Нэг үгээр хэлвэл тэр лойраар хийцсэн тэр ашигт малбалын хуулийнхаа 34% хүртэл одоо засгийн газар эзэмшиж болно. Тэгтээ тэрэндээ тойрсон таарсан одоо мөнгө төлбөр төлж эзэмшиж болно гэдэг тэр лойрын заалтуудыг өөрчлөх замаар энэ асуудлаа шийдэе гэж засгийн газарт үргэж хэл өгсөн боловч тухайн үеийн засгийн газар бол энийг хийгээгүй. Хийгээгүй. Өнөөдрийг одоо хурж ирсэн. За тэгээд тэр буруугаа бол одоо бид нар л чигчгээд ингээд сууж байгаа юм байдал юм. Олны хилч заншснаар урт нэртэй хууль, дэлгэрүүлбэл гол мөрний урсц бүрэлдэх их, усан сан бүхий газрын хамгаалалтын бүс, ойн сан бүхий газарт ашигт малтмал хайх, ашиглахыг хориглох тухай хуулийг 2009 онд Батэрдэн гишүүн нэр бүхий гишүүдийн хамт санаачлан батлуулжээ. Байгаль орчныг хамгаалах за одоо байгаагаас илүү муудуулж гохон шиг хойч үедээ өвлүүлэлт үлтэйчих юмсан гэдэг энэ тухайд бол та одоо дуурдаг гишүүдийн нэг гэж хардаг л да. Тэгэхээр энэ ч үднээсээ та гол мөрний урсц бүрэлдэх их усан сан одоо бүхий газрын хамгаалалтын бүс тэ за ойн сан бүхий газарт ашигт малтмал хайх ашиглах хориглох тухай энэ хуулийг бол санаачилсан. Өнгөрсөн парламентд та гишүүн байхдаа батлуулсан байдаг. Эхлээд энэ хуулийн хандлаар хойлоо ямар онцлогтой хууль осыг товч эхлээд үзэгчтэй сануулах үднээс мэдээлэл үгэ. Тэгэхээр бол ер нь 90 оноос хойш энэ нийгмийн одоо шинэ харилцаа шилжээд тэгээд ялангуяа одоо энэ чинь шинэ харилцаач нь бол их онцлог улс орны одоо амьдрал байдал хүнд байсан баг. А гэлээ гэхдээ энэ 90 оноос хойших одоо 30 жилийн хугацаанд чинь бол ялангуяа энэ уул уурхай байгалийн баялаг энэ газрын хөвлөгийнхээ одоо баялаг руу шунсан дайрсан энэ бодлогогүй үйл ажиллагаанаас чинь болоод өнөөдөр нэгдүгээрт бол өнөө ба ирээдүйн хойчихоо идэх энэ баялагыг цөлмүүлээд ингээд цөөхөн эд улсуудад алдаа дууслаа гадна дотны. А дээрэс нь одоо байгаль орчин бол дахин нөхөн сэргээгдэх хэрэггүй тийм хэмжээнд ороотлоо. Байгаль экологийн тэнцвэр бүр одоо алдагдаад ингээд дууслаа. Одоо та бүхэн маань энэ урт нэртэй гэж нэрлэгдэж байгаа таны сая хэлдэг энэ онцгой бүсийг хамгаалах байгаль экологийн тэнцвэрийг хадгал онцгой бүсийг хамгаалах энэ хууль батлагдхаас өмнө Монгол оронд одоо ганзуудын давтамж ямар одоо байгалийн гамшигт үзэгдлийн давтамж ямар өндөр байлаа. Энэ байгалийн гамшигт ганзуудын давтамж ойр ойрхон байнгын одоо давтамжтай байгаагаас шалтгаалаад амжиргааныхаа их үсэр болсон малаасаас алсан малчин түмэн болвол одоо төвсөрөн газар энэ механик шилжилт хөдөлгөөн гэдэг юм асар их нэмэгдсэн. А ядуурлын одоо төвшин ямар хэмжээний нэмэгдсэн бид бүгд нэмэж. Тэгээ хамгийн гол нь одоо байгаль эколог бол маш хүнд нөхцөл байдалд орсон. Тэгэр энийг одоо би сайндаа санаачилсан зүйл биш. Ер нь одоо төр нийгмийн хүрээнд зөвшөлдсөлд хүрчээж ийм одоо байгаль экологийнхаа тэнцвэр хадгалах тэр онцгой бүстэ нэг уул уурхай үйл ажиллагааг хязгаарлахын зөв зүйтэй юм байна гэж л одоо 2009 онд шүү дээ. 10 жилийн өмнө одоо энэ хуулийг бол улсын хурлаар батлуулсан юм аа. Тэгвэл тухайн үед эсэргүүцэл шүүмжлэл дагуулсан урт нэртэй гэх энэ хууль батлагдсанаас хойш байгаль орчинд эрг өөрчлөлтүүд гарч эхэлсэн үү? Тэг би бол тоо баримттай юм ярина. Одоо жишээлх юм бол энэ Монгол улсын усны тухай хуулиар бол 4 жил дутмад энэ газрын гадрынхаа усны тоологыг хийдэг. Ийм хуультай номтой. Тэгээ бид нар жишээлх юм бол 2000 одоо 7 он хүртэл бол 4 жилийн одоо тоологийн хугацаа байна шүү дээ. 7 он хүртэл бол Монгол орны газрын гадрын ус одоо ширгсэн нуур, гол, цөөрөн, болог, шанд гэхэд ерөөсөө зүгээр хэдэн зуун мянгаараа ширгэж байсан.
Тэгээд 2009 онд энэ хууль батлагдаад 11 оны тоолгоор ихэд тодорхой хэмжээнд эргээд сэргэсэн сайн үзүүлэлт. 2013 оны улсын хэмжээний усны тоолгоос үзэхэд 11 оноос хойш өмнөх 4 жилийн одоо тоолгоноос хойш булаг шандны тоо 1082-оор нэмэгдсэн. Нуур цөрмийн тоо 1511-ээр нэмэгдсэн. Аршаа усны тоо 171-ээр тус тунс нэмэгдсэн ийм үзүүлэлттэй байна. Энэ бол одоо ямар их хөвсөрөөс бид авч ийн асуудлыг тавьж ийн үндэсний аудитын газрын усны нөөц ашиглалтын байдлыг хийсэн аудитын тайлангаас бид нар энэ тоо мэдээг илж шв. Тэгэхээр энэ чинь бол эерэг сайн үзүүлэлт мөн биз? Мөн. А гэтэл бол энэ өмнөх парламентын 2012-16 оны парламентын бүрэн эрхийн хугацаанд энэ одоо батлагдсан хуулийг хэрэгжилтийг хангахаар ажиллах байтал харин энэ хуулийг бүр одоо хүчингүй хүчин сулруулах ийм одоо шийдвэр гаргасан. Тухайлхаан бол урт нэртэй хуулийн дагаж мөрдөх журмын тухай хуулинд нь өөрчлөлт оруулаад дахиад эргүүлээд одоо энэ онцгой бүс нутагт уулуурхаан үйл ажиллагаа явуулдаг ийм болцоо гинэ гэдэг өгсөн. Өнөөдөр ч гэсэн энэ одоо уулуурхаан компаниуд тэр өмнө нь ашиглаж ирсэн энэ лиценз зөвшөөрөл авсан компаниуд энэ ажиллаа хийж гүйцэтгэх тэгээ нөхөн сэргээлтэй хийнэ гэдэг нэрийн дор тэр уулуурхаан онцгой бүсд чинь ороод одоо замраг үйл ажиллагаагаа явуулаад байна шүү дээ. Парламентын нэг чухал үүрэг бол хянан шалгах чиг үүрэг юм. Энэ удаагийн парламент батлсан хууль тогтоомжит үүний хэрэгжилт зэрэгт хялд тах үүргээ биелүүлж ажиллаж байна. Тэгвэл Батэртин гишүүний хувьд ч өөрийн санаачлан батлуулсан урт нэртэй хуулийн хэрэгжилтэд хяналт шинжилгээний ажлыг тогтмол хийж гишүүний хувьд шин жишг тогтоохоор ажиллаж байгаа гэлээ. Би одоо санаачилсан энэ урт нэртэй хуулийнхаа хэрэгжилтийг хангуулах чиглэлээр энэ хууль батлагдаж гарснаас хойш энэ хуулиндаа бид бол одоо хяналт шинжилгээ үнэлгээ хийгээд тэгээд одоо засгийн газарт бид нэр зөвлөмж хөргүүлээд тэгээд энэ хүрээнд бол одоо яг энэ урт нэртэй хуулийн хэрэгжилтийг хангах чиглэлээр хөрөлсгүй төрүүлж байгаа засгийн газар бол одоо бүр онцгой үр гүйцэтгэж итгэсэн ачлагтай эрс шийдэмгийн арга хэмжээнүүд авч ажиллаж байгаа гэж одоо та бүхэн мань мэдж байгаа энэ хангайн нуруу хинтийн нуруу. За тэгэл одоо бусад тэр байгаль экологи Монгол орон чинь Төв Азийн өндөрлөг энэ дэлхийн усны одоо хагалбар газар ба штий. Энэ одоо газрын гадаргын усыг одоо бүрдүүлдэг ийм онцлог бүс нутаг ба штий. Тэгэхээр энэ бүс нутагта уулуурхаан ямар замбраагүй үйл ажиллагаа явуулж ямар хэмжээнд одоо доройтж хэцүү байдал төрсөн билээ тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ талаар бол одоо тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж чадж байгаа одоо засгийн газраа гэж би бол ингэж үзэж байгаа. Ер нь бол улсын хурлын гишүүд маань ийм ажил хийдэг бах. А би ямар ч байлаа гэсэн одоо өөрийнхөө санаачилж батлуулсан энэ хуйлуудаа хяналт шинжилгээ үнэлгээ хийх. Энэ хэрэгжилтэн бод байдал дээр ямар байгаа юм? Ямар одоо үр дүн гарсан? Эсвэл одоо үр дүн гараагүй юм уу? Эсвэл одоо муу үр дагавар гарсан юм уу? Энэ бүх юмнуудыг нь үздэг нэг ийм жишг болохгүй л бид бас нэгэн ажил болгож ийм хяналт шинжилгээ үнэлгээ хийгээд тэгээд тэрийг засгийн газар төрүүлээд тэгээд мэдээж одоо бидний хууль санаачлагчийн зүгээс хуулиндаа хяналт шинжилгээ үнэлгээ хийгээд ирүүлсэн зөвлөмж энэ бүх юмыг одоо үйл ажиллагаанда бас тодорхой тусгаж аваад ингээд ер нь бол одоо энэ засгийн газар бол урт нэртэй хуулийг хэрэгжүүлэх чиглэлээр бол бодтой ажил хийсэн ийм засгийн газар гэж би бол одоо үзэж байгаа. Тэрээр мөн улсын хурлын ёс зүйн дэд тороны дараагаар ажиллаж байна. Дэд тороны бүрэлдэхүүн дөрмөнд өөрчлөлт оруулж илүү нээлттэй болгох тухайд анхааран ажиллаж байна гэлээ. Энэ дэд тороо яг нэлээдгүй бас хилэн дагуултгал байсан л да. Одоо яг чухал асуудлуудаараа хуралдаж чадахгүй байна. Гишүүдийн ёс зүйн асуудлыг хилэлцэж чадахгүй байна. Энтэргээл ийм асуудлууд гардаг байсан. Харин сүүлийн үед бол богино хугацаанд гээд хэд хэд удаа хуралдаад нэлээд ажилнаас ахицтай явж байгаа юм болов. Гишүүдийн асуудлуудыг бас ил тод ярьцдаг болсон юм болов гэдэг ийм хандлага бас гарч байна. Тэгэхээр энэ дэд хорооны ажил журам ямархуу явцтай байна? Ахис дэвшил гарч ийн өөрчлөлт шинжлэх шаардлага та бүхэнд бас юу тулгарч байгаа юм бэ? Тэгэхээр яг хуу одоо ёс зүйн дэд тороо хэд хэдэн дэд тороо үйл ажиллагаагаа явуулдаг. Энэ ёс зүйн дэд тороо гэдэг бол улсын хурлын одоо бүтцийн байгууллага төрийн байгуултын байнгын хорооны одоо харьяанд үйл ажиллагаа явуулдаг юм л одоо байгууллага л да. А энэ удаагийн улсын хурл энэ улсын хурлын дараа зандан шатар болвол энэ ёс зүйн дэд хорооны одоо үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх чиглэлээр
хууль эрх зүйн орчныг нь сайжруулах чиглэл дээр нэгэн одоо санаачлалтад ажиллаж байгаа. Тэр хүрээндээ одоо намайг энэ ёс зүйн дээр тороог одоо ахалж ажиллаач гэдэг ийм одоо байдлаар бол улсын хурлын гишүүд надад энэ ажлыг хариуцуулсан. Улсын хурл. За тэгээд одоо ажиллаж байгаа. Өмнө нь бол энэ ёс зүйн дээр тороо ажиллаж байсан. Бид нар энэ статистик мэдээллийг нь бид авч үзсэн. Ер нь бол энэ ёс зүйн дээр тороо ажилласан цагаас хойш бол нэг одоо парламентийн бүрэн эрхийн хугацаанд бол зарим удаа нэг удаа хуралцсан, зарим удаа нэг хоёр удаа хуралцсан ч байдığım уу. Тийм аягаар л явж ирсэн юм байл. Тэгээд энэ улсын хурлын одоо удирдлагын зүгээс энэ удаагийн улсын хурл энэ ёс зүйн дээр тороогоо одоо бусад улс орнуудын парламентэд байдаг тэр хэмжээнд одоо хариуцлагын нэмэгдүүлэх ашиглагдлыг нь одоо өргөж өх үр хариуцлагын нэмэгдүүлэх чиглэлээр ажиллаж байгаа учраас одоо бол бид нэр арай өөр төвчөнд ажиллаж байна л да. Улсын хурлын ёс зүйн дээр тороо гэдэг бол нэгдүгээрт гишүүдийн одоо эрдэстэй холбоотой одоо хуралдааны дэгтэй холбоотой за тэгээд ажиллах юм бол энэ хөрөнгө оруулгын мэдүүлэгтэй холбоотой ийм асуудлуудыг л хариуцдаг юм зүйл л дээ. Тэгээд бие бол одоо энэ улсын хурал дээр энэ ёс зүйн дээр тороны гишүүдийн одоо бүрэлдэхүүнийг өөрчилж өгөө. Энэ улсын хурлын ёс зүйн дээр торонт чинь хамгийн одоо шашмил ёс зүгээр тэргүүлсэн эрдэс асуудал байхгүй. Улсын хурлын одоо хуралдааны дэгийг хатуу цагуулдаг өндөр ёс зүйтэй хариуцлагатай хөрөнгө орлогын одоо мэдүүлэг дээр ашиг сонирхолтой холбоотой ямар нэгэн хувийн ажил бизнестэй холбоотой биш ийм хүмүүсүүд бол энд орж ажиллах хэвээр үлгэр жишээ бусдтай үлгэр манлайл болох хүмүүсүүд энд ажиллах хэвээр тийм учраас энд чинь юу ёс зүйн дээр тороны хуралд ирэх нь байдгаа улсын хурлын чуулганд ирдгүү хүмүүсүүд энд яхаар одоо орж янз бүрийн хэл аманд орсон хүмүүсүүд энэ дотор яагаад байж байгаа энийг одоо өөрчлөлт солио гэдэг нь нэгдүгээрт хоёрдугаарт бол энэ ёс зүйн улсын хурлын гишүүний ёс зүйн дүрм энэ улсын хурлын ёс зүйн дээр тороны дүрмэнд нь өөрчлөлт оруулаа гэдэг ийм чиглэлэл өгөө тэрний дагуу төсөл нь боловсрогдоод байж байна. Тэгэхээр бол ерөнхийдөө бид нар бол өнөөдөр одоо санал нэгдээд ер нь ёс зүйн дээр тороны үйл ажиллагааг зохицуулсан ёс зүйн дүрм бусад хуулийн одоо зохицуулт бол нэлээд одоо цаг хугацаа авсан. Бидний хүсэн хүлээж байгаа ийм үрдэн болов гарахгүй байгаа учраас энэ асуудлыг одоо хууль зүйн талаас өөрчлөлтийг оруулъя гэдэг ийм саналыг манай залуучууд тавьж байгаа. Би анх уулзсан цагаасаа энэ саналыг бол бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Шаардлагатай бол энэ хуулийг одоо санаачлаад ингээ хөөцөлдөе яа гэж ингэж одоо ярьж байгаа. За ер нь бол 96 оноос хойш энэ улсын хурлд үе үеийн парламентдах ёс зүйн дээр тороо бол маш төөх удаа хурлж ирсэн юм байна лээ. 96-аас 2000 онд бол харьцангуй идэвхтэй 2000 оноос 2004 онд бол ганц удаа хурлсан. За түүнээс хойш бол нэг 2-оос 3 удаа хурлдаж явж ирсэн ийм одоо зүйл юм байлээ. Тэгээ ер нь бол ёс зүйн дэд тороны үйл ажиллагаа улсын хурлын гишүүд өөрснөө энд одоо оролцдог учраас бас одоо ёс зүйн асуудлыг ярихад өчигдөр бол ёс зүйн дэд тороны хурл одоо нээлттэй оролцсон. Тийм учраас иргэд олон түмэн та бүхэн маань энэ хурлын үйл ажиллагааг бол одоо нээлттэй хүлээж авсан баха. Ямархуу хүмүүсүүд байр суурь илэрхийлж байна. Ямар одоо санал хурааж байна. Тэгээ хэрхэн шийдвэрлэж байна гэдгийг талаар бол та бүхэн маань харсан баха гэж бодож байна. Энэ удаагийн парламент малын генетик нөөцийн тухай хууль, мал амьтны эрүүл мэндийн тухай хууль, малчин хуваариа хөдөлмөрийн эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хууль зэргийг баталсан юм. Орон нутгаас сонгогдсон гишүүний хувьд мал ажих үе, малчд руу чиглэсэн бодлогод ихээхэн анхааран ажиллаж, өнгөрсөн жил хинтээчүүд малчдын зөвлөгөөнийг сумаар нутагтаа зохион байгууллаа. Тэр одоо монголчуудын хувьд бол энэ нүүдлийн ахуй соёл гэдэг бол өөрийнх нь уламжлал соёл төдийгүй энэ улс орны одоо эдийн засгийн нэг тулгуур салбар учраас энэ мал аж ахуй руу хандсан, хөдөө аж ахуй руу хандсан төрийн бодлогыг одоо гаргахын төлөө бид бол их хурлд ажилласан энэ он жилүүдтэй хичээл журмаалтай ингэж ажилласан. Тухайлах юм бол Монгол мал хөдөлгөөр малчтын талаар төрөөс баримтлах бодлого. За энэ 16 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан их хурл бол хэд хэдэн одоо чухал хуйлуудыг баталсан. Малын одоо эрүүл мэндийн хамгаалалт
малдамт нэр үлмэндийг хамгаалах тухай, за мөн генетик нөөцийн тухай гэдэг ингээд ийм одоо чухал чухал салбарын толгуур хуйлуудыг одоо батлаад тэгээ хэрэгжилтийг хангах гэдэг ингээд одоо бид ажиллаж байгаа маа. Хинтэй аймгийн малчдын гишүүнтэйгээ хамгийн ойрхон ажилладаг гэхэд болох юм. 1000 малчдын холбоог улсдаа анх удаа байгуулж, 10 төслийг боловсруулж ажиллаж байгаа тухай малчдын зөвлөгөөндөр танилцуулж байна. Малчдын үг санал санаачлагыг улсын хурлын гишүүн Батэрдэн дэмжин ажиллахаар болжээ. Энэ жилийн харин арай бас ур жилүүдээ бодвол улсууд маш бас арай дөхүү болсон бас хэдэн бинийг ойлгоод хамгийн гол нь чинь нэг нэг ойлгох нь гол юм байна. Тийм сэтгэлийн бас нэг сэтгэлээр нэг нэгийг ойлгож бас тэгэл ажил хөдөлмөрдөө нэг нэгдэж бас тэгж явал арай ажил нь урагшаа явах нь дөхүү юм. Тэгээ бид сайхан ажилласан. Тэгээ олоолаа яхлаа чинь ажил сайхан бүтээ. Тэрэс нэг хоёроор аль нөгөө ойр нэг хоёроор уулзаад бас тэр хийхэд бас хэцүү шүү дээ. Олоолаа хөдөлж байгаа юм гэдэг бас арай л цаана. Төхөнтэй. Намын хөдөлгөөний худалдаа нэг тэр танаач чинь бүгдээрийн нэг ногоон бодлоготой ажилласан байна. Тэгээ ер нь сэтгэл гараад хүн болгоо юм ярахлаар бас арай өөр болд юм. Хууц сонор дотор жигдэж мэгдрээл ерөөсөө. Ер нь шал өөр болдго юм лээ. За би бол одоо их хурал дээр энэ ер нь улсын хөгжил бол багасаа эхлэх ёстой маа гэж. Ер нь яг бодлого бол баг байтхаа ер нь зарим сумдыг одоо татан болгоно гэсэн ийм байдалтай байсан. Тэгээд би 2008-12 оны бүр ерхэн хугацаанд Хинтэй аймгийнхаа 83 багт хүрсэн ийм багийн хөгжлийг дэмжих хөтөлбөр хэрэгжүүлсэн. За үүний зэрэгцээгээр бол ер нь энэ уламжилж ирсэн монголчуудын хүчирхэг байсан монгол улс төрийн одоо гол тулгуур болсон өрх бүл төвшин төвлөрд байсан одоо энэ гол үндэс нь бол гадаа дотоодын олон эрдэмтэд судлаачид хэлсэн байдаг. Монголчууд бол одоо энэ арвтын одоо зохион байгуулалтаа энэ менежментийн хамгийн одоо зөв энэ үндэс тогтолцоог одоо хийсэн ийм үндэст байсан гэж. Тэгэхээр бид нар энэ арвтын одоо зохион байгуулалтыг бол бид анхаарч үзэх ёстой маа гэж энэ их хурл дээр би удаа дараа одоо энэ асуудлыг тавьж байгаа олон жил ярьж байгаа. За одоо төрийн бодлого дээдлаасаа шийдвэр гараагүй байгаа хэдий ч гэсэн орон нутгаас одоо энэ ажлыг манай Хинтэй аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарга одоо дэмжиж за манай сумдууд бол одоо итгэхийлэн оролцож байна.